Эрцэн сургалтад хамт байгаад баярлалаа. Өөрийн дагдаг бясалгын багшийн хэлсэн үгийг орчуулан хүргэж байна. Бурхан хорвоо дэлхий төрөх гэж би хоёр оршин тогтнолоос ийхүү асуужээ. За, та хоёр олон жилийн турш хичээж гавья байгууллаа. Удахгүй хорвоо дэлхийд төрөх болно. Хүний ертөнцид очих бэлтгэлээ хийсэн үү? Тийм ээ, бурхан минь. Сэтгэл, оюуны ухаан дадлагчин суралцсан хоёр хүмүүний ертөнцид очих бэлтгэлээ хийнгээ ихэд догдолж байлаа. Бурхан, за би та хоёроос асуулт асууя. Бодож байгаад хариулаарай. Та хоёрын сонгож болох хүний ертөнцийн нь хоёр газар л байгаа. Энэ хоёроос нэгийг нь сонгол, тэр газар чинь би төрүүлж өгье. Эхний нэг газар нь насан туршдаа мөнгө авч амьдрах газар. Мөнгө олох гэж хичээхгүй, насан туршдаа зүгээр суусан ч аяндаа бусдаас мөнгө ирдэг газар. Нөгөө нэг газар нь эсэргээрээ насан туршдаа мөнгө өгч амьдрдаг газар. Ийшээ тийшээ явж бусдад мөнгө өгдөг газар. Та хоёр энэ газардаас алийг нь сонгох вэ? Хэрвээ та байсан бол алийг нь сонгох вэ? Хэсэг зуур бодно уу? Тэр хоёр нэлээд шаналж бодсны эцэст өөр өөр газрыг сонгосон байв. Нэг нь насан туршдаа мөнгө авч амьдрах газрыг, нөгөө нь насан туршдаа мөнгө өгч амьдрах газрыг сонгов. Тэнхүү хоёр өөр газрыг сонгосон хоёр маань хэсэг хугацааны дараа хүний ертөнцид төрөн мэндлээ. Гэхдээ тэр хоёр огт өөр өөр газар төрж мэндэлжээ. Мөнгө авч амьдрахыг сонгосон оршин тогтнол нь гүүрэн дор амьдардаг гуйлагчны хүүхэд болон төрж, хажуугаар өнгөрсөн хүмүүсийн шидэж өгсөн жижиг мөнгө болон хоолыг идэж амьдарсан бөгөөд, мөнгө өгч амьдрах газрыг сонгосон оршин тогтнол нь асар баян айлын хүүхэд болон мэндэлж, хорвоо ертөнцийн хэцүү газруудаар явж өрөвдөлтөд ядарч зүдэрсэн хүмүүст тусалж амьдарсан ажээ. Та ямар газар төрсөн бэ? Та төрсөн газартаа сэтгэл хангалуун байна уу? Магадгүй бид ч унсан газар угаасан усаа аль хэдийн өөрөө сонгоод ирчихсэн биш гэж үү? Угаасаа энэ газар нутгаа төрж мэдлээд оршин амьдрах хувь заяатайгаа ойлгож, хайрлан хамгаалж, ёс заншилтай нийцэн амьдрах нь зөв хэрэг биш гэж үү? Би өөрийн төрсэн газар усаа хүлээн зөвшөөрч чадахгүй, гомдол харуслаар дүүрэн амьдрна гэдэг үнэхээр зовлон амьдрал юм аа. Бид эргүүлэн буцааж чадахгүй энэ өсөл байдлаа ойлгон хүлээн зөвшөөрвөл хизээ нэгэн цагт энэ газар ус маань миний тайван сайхан амьдрах тоонот гэрмэн болно. Тарайлангийн талбай суусан ч, чулуун замаар алхсан ч, сэтгэл минь амгалан тайван байвал тэр нь миний амьдрах гэгийн дуган юм аа. Зүртгэлээ зөв олж харах нь амьдралаасаа алдаж болохгүй үндсэн дадал юм аа. Бусдын алдааг олж харах гэж хичээлгүй, сайн сайхан яваа хэн нэгэнтэй өөрийгөө харьцуулалгүй. Бусдын хийх хийхгүйгээс үл хамааран үргэлж өөрийгөө өргөн харж зөв буруугаа анзаарах нь зүйтэй. Би өөрийгөө анзаарч байна. Би өөрийгөө анзаарч байна. Би сайн талаас нь харнаа. Би сайн талаас нь харнаа.
Би сайн юм бодно. Би сайн юм бодно. Би эерэг өөдрөг байна. Би эерэг өөдрөг байна. Уулын оройд буй том хад чулуу салхинд дайрдгүйтэй адил ухаанд хүн үтгэлэг магтаалыг үл харгалзан тайван амглан оршдог. Би тайван байдлаа хадгалдаг. Би тайван байдлаа хадгалдаг. Би баяртай байна. Би баяртай байна. Би тавтай тухтай байна. Би тавтай тухтай байна. Би тайван амглан байна. Би тайван амглан байна. Муу үг бүү хэлээрэй. Хатуу ширүүн үг нь эцсийн эцэс над руу эргэн ирдэг. Хараалын мууг нь эргэлдэн эргэлцээр өвдөлт зовлон элдвий муу мухайг дагуулад эцэст нь над дээр эргэн ирдэг тул би үргэлж зөв сайн үгийг сурч хэрэглэнэ. Би зөв юм ярина. Би зөв юм ярина. Би сайн зүйл хэлнэ. Би сайн зүйл хэлнэ. Би эерэг зүйл ярина. Би эерэг зүйл ярина. Би өөрийгөө анзаарч байна. Би өөрийгөө анзаарч байна. Би сайн талаас нь харна. Би сайн талаас нь харна. Би сайн бодно. Би сайн бодно. Би эерэг өөдрөг байна. Би эерэг өөдрөг байна. Би тайван байдлаа хадгалдаг. Би тайван байдлаа хадгалдаг. Би баяртай байна. Би баяртай байна. Би тав тухтай байна. Би тав тухтай байна. Би тайван амглан байна. Би тайван амглан байна. Би зөв юм ярина. Би зөв юм ярина. Би сайн зүйл хэлнэ. Би сайн зүйл хэлнэ. Би эрэг зүйл ярина. Би эрэг зүйл ярина. Надад сайхан зүйл тохиолдож байна. Надад сайхан зүйл тохиолдож байна. Миний санд ботсон зүйлс аяндаа сайхан бүтэж, өдөр бүр сайн зүйлтэй учирч байна. Миний санд ботсон зүйлс аяндаа сайхан бүтэж, өдөр бүр сайн зүйлтэй учирч байна. Та цаг цаанд амьдралтаа хэрэгтэй ба сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe хийдэрч миний YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгэнө. Баярлалаа.